Монгол улсын тулгар төрийг нээн тусгай улс байгуулж бүхний багш богд жавсан давл амтныг улсын эзэн хаан дөргөмжлөн Монголчууд 1911 онд Манжас салж тусгаар тогтлолоо зарлахдаа шашны талбаан дор, шашны оюун санааны нэгдэл дор, богдын удирдлагын дор нэгдсэн. Богд шиг тийм нэр нөлөөтэй хүн байгаагүй бол тухайн үеийн одоо Монголын хар шар энэ язгууртнууд хоорондоо тэгж бас эв нэгдэлтэй байж чадахгүйсэн. Богд нэгдсэн. Мөнхтө болоод өөрчлөгдөхгүй байна хүмүүс. Баяжаад өөрчлөгдөхгүй байна. Тийм учраас энэ ерөөсөө оюун санааг нь өөрчлөх ёстой байна. Оюун санааны өөрчлөлтийг яаж хийх вэ гэхээр ерөөсөө биднэрт одоо ингэ өчнөөн олон зуун жил өвлөгдөөд ингэ уламжлаад ирчихсэн бурхны шашин байна. А энэ шашнаа бид нар хэрвээ зүгээр ашиглаж зүв ёсоор нь одоо зүгээр нэг одоо айлт очиж гүрэм дором хийдэг талаас нь биш. Ямар тэнд гарч байгаа тэр одоо сургаалуудыг тийм ээ одоо тэнд гарч байгаа тэр онл одоо философик л одоо хүүхдүүдэд өвлүүлж үлдээх нь бол бидний одоо их чухал асуудал болоод байна. Бурхны шашныг зүгээр нэг гүрэм хийдэг талаас нь биш. Тэнд гарч байгаа үзэл онолыг судалж үр хойштон өвлүүлж үлдээх нь энэ цаг үеийн чухал асуудал болоод байжээ. Учир нь хөрөнгө мөнгөний төлөө төр засаг ард иргэд явснаар улс орны байдал сайжрах бос уруудах тул эрдэмтэд энэ дүгнэлтийг хийсэн байна. Гэтэл манай тэргүй хамблам гүрэм дором хийх нь шашны үндсэн үүрэгт ажил хэмээн үзэх ажээ. Гүрэм намаа уншиж шашин хөтлөн хүний өөрийн ажил тэр. Тэгэхээр энэ лам чинь өөрөө жаргалтай сайхан амьдралын төлөө бид нар залбирчд байдаг. Энэ бол шашны ажил гэж байгаа. За жаргалтай сайхан амьдрал яаж өрхөө гэхээр зэрэг ажлаа хөдөлмөрөө хийгээд мөнгө цаасан олоод амьдралаа сайхан зохицуулаад ирэхэд деважин дотор амьдрчил байна шүү дээ. Ингээд Монгол эр хүн тэр мөнгөний төлөө бүх юмыг зарцуулж байх. А тэгээд энэ мөнгнөөс бол үүдэх тэр бүх юм чинь энэ ламын залбирлаар бий болоод байна. Энэ гандын хийдэй чинь залбирлаар бий болоод нөөрэл хэлбэл энэ мухар сүсгээс чинь болоод байна гэдэг зүйлийг л тодорхойлгож гаргаж ирхэнэ шүү дээ. Өөрийнхөө амьдралыг зохицуулаад сайн явж чадах юм бол тэр деважин гэдэг л очно. Тэр тэгж чадахгүй бол там гэдэг бүрэлдэнэ. Энэ насандаа тамд очисон хүн өчнөн байна шүү дээ. Энэ чинь бол тийм байна шүү дээ. Энэ бол шашны ажил. Энийг хинээс залахгүй бид одоо хийн энэ ард түмнийхээ төлөө одоо сүсгэгдэн олныхаа төлөө их болсон 6 зүйлийн хамгийн амтны төлөө залбирч уншлаг уншиж яадаг ийм үүрэгтэй болсод бид энийг хийж байгаа. За мөнгө цаасан сай болдоорой гэдэг зүйлийг л залбирч яадаг байна шүү дээ. Нөгөө шавда итгэгчдэн тэгээ хэлчлээ шүү дээ. За итгэгчдэн тэгээ за мөнгө олох юм бол жаргах юм байна гэдэг ингээд мөнгөний төлөө нөгөө нэг уул нь бол Монголын төр буюу Монголын эр хүн гэдэг энэ хүн чинь дэлхийг аврах ийм хүч чадалтай. А гэтэл мөнгө олоод жаргах чинь дэлхийг аварна гэдэг энэ үзэл санаанаасаа тэр их жаргал зинглийг бий болгодог угаасаа. Тэр монголчуудын тэр эдэлж ирсэн. А гэтэл нөгөө лам багш нь за мөнгөд олуулж жаргах чинь гэдэг ингээд хэлчлэр зэрэг за мөнгөд олоодох гэдэг нөгөө явуулчихлаар чинь уулын дэлхийг аврах ёстой өнөөдрийг энэ ахуй монгол эрчүүд чинь нөгөө нэг аврах том механизм бульдозер экскаватор дээр суугаад нөгөө дэлхийг хөнөх ажлыг хийчлээ. За тэгсэн чи энэ яасан байгаль дэлхийг нэвтэрчлээ. Энэ дээр ажиллаж байгаа хүний өчнөө их зовлон байна те. За тэгээ энэ мөнгнөөс үүдэх өдий төдий зовлон цаана өчнөө нөрөө бий болж байна. А гэтэл нөгөө нэг лам чинь тэндээс орж ирэх мөнгөл чухал а энэ хүмүүсийн байгаль дэлхий зовж сүйдэж яах хүн ард зовж яах ерөөсөө сонирм биш. Ийм байдал руу өнөөдрийн шашин бий болж байна гэдгийг л шалгаад байранд нь тавьчих л да те. Тэгштэй. Хулгай ичээд талын лам дөгөөд намайг хулгай хийсэн гэж битгий бодоорой гэж ном уншуулж яанэ гэдэг биш тийм ээ мухар сүсэг биш. Шалгалтанд унахгүй төлөө ном уншуулах биш тийм ерөнхийдөө дотроо одоо тэр философийн одоо судалдаг тийм юм руу л орох хэрэгтэй болов. Бурхны шашны философийг үзнэ гэвэл хутагтын дөрвөн үнэнтэй танилцах хэрэг гарна. Хутагтын дөрвөн үннийг судалж танин мэдхийн цагт энэ цагийн дараадлаас хүндэрлэгтнийг аврагчт нь монголчууд бид болох нь тогтоогдно. Бурхны шашны үзэл онолоор нотлогдох энэ туйлын үннийг монголчууд өөрсдийн амьдрал дээр туршиж харанхуй нэгэн зууныг туулж ардна гарлаа. Хувтайхан гулган жилийг үзнэ хэмээн энх цагийн эхлэл болгож энэ жилийг товлохдоо энэ хүртэл монголчуудын туулах зовлон өвгөд нэг бүрчлэн айлдаж болгоосон байдаг. Цөвөн цаг түүний гэдлэх өвгдийн гэрээсэл хэрхэн амьдралд хэрэгжиж монголчууд сэрнэ гэсэн цагтаа хэрхэн сэрсэн учрыг тайлгансан олон зуун цуврал эмхтгэлээс та бүхэн илүү тодорхой бөгөөд дэлгэрэнгүйг тань мэдэх боломжтой.
аврах юм бэ гэдэг дээр л яриа ярих хэрэгтэй. А тэгсэн чинь яаж аврах юм бэ, аврах юм бэ, бид нар дэлхийг яаж аврах юм бэ гэдэг дээр яриа авах яригдахгүй. Энэ уул уурхайг яаж авах вэ гэдэг дээр бүх яриа яригдаад байгаа. А одоо бид нар энийг залруулах юм ийг л фронт хийх гэдэг нь шүү дээ. Фронт энэ зүгээс бид нар яаж улс орны аврах вэ гэдэг юм ярих ёстой байсан чинь өнөөдрийн хүртэл ингэж аврана гэж гарч ирсэн улсуудаа галзуу солиоттой гэж цалуулсан. Жавхланг тэгсэн. Баяр хөөг бас солиоттой, тэрийг аяр хаал ингэ солиороо тахилдгийг. Бид нар дэлхийг аврах ёстой магаал баяр хөөг ярихлаар энэ ингээд солиороо тахилдгийг. Жавхланг бас тэгэхээр ингэ солиороо тахилдгийг гэсэн байхгүй юу? Өөрөөр хэлбэл эн чинь хамгийг аврана гэдэг энэ бухны шашин чи өөрөө тийм үйлс байна шүү дээ. Чи хамгийг аврана чадна. Тэрний тулд ингэж гэдэг энэ яриа нэрэгдэхгүй явж ирсэн. А одоо бид нар үндэсний фронтын гэсэн улс орны аврана гэдэг ингээд хөдөлчлөө шүү дээ. Босоо тэмцэж байгаа лоодон байдал зогсож байгаа юм өнөөдөр бүр бурхны үгээс илүү болно. Би өөрөө итгэж чаддаг юм. Үнэн. Сүнсээр шинжилгээ хийх гэж сүржиг шилжих гэдэг нь болоод авах. Тэгвэл тэмцэж байгаа. Намд босоо тэмцэж байгаа бол намдын үг өнөөдөр хөөлө битүү. Хөөлөөс илүү. 10 дугаар богдын тухай ам дамжсан яриа хивээр байсаар байна. 10 дугаар богдоо яг тодруулсан уу? Хиний хаанхын хүүхэд 10 дугаар богд болчихов. Ер нь бидэнд богд хэрэгтэй юу гэсэн асуултууд хариулт нэхэн хүрээлсээр. 1911 оны хувьсгалын хүрээн дотор 2 хүү өгөө. Би ус хэлдэг. Шашин үндсээ аварна л гэж. Үндс нь нөгөө Чингис хааны язгуурын үгсээ. Шашин гэдэг нь үзэл санааны буюу богдыг дагсан том нэгдэл. Энэ хоёр дээр л харилцан явж байгаа. Богдуудыг тодруулаад байсан шалтгаан. Тийм, шалтгаан нь бол өөрөөр хэлбэл монголчууд өөрийнхөө хувьд оюун санааны хувьд нэгдмэл байлгах тэр өвүүл явцыг л хийгээдсэн. Мөнгөний төлөөх эцэг төсөлгүй энэ уралдаан Монгол улсыг сүрүүлж буйг араа эрт ажсан эрдэмтэд 10 дугаар богдоон өгөөлөх лугаа адил. Энгийн ард олонч хамбламаасаа төрүүлж энэ зүйлийг ажиж мэтэд хайрыг хаан ширээн залж төр улсаа эмхэлсэн эзэн богд Чингис хаанаа өгөөлөх ажээ. Тэр хайрын хаан ширээд өөрөө ядуу хүчөө их цаг хугацаа туулсан өмчин зовлон үдцсэн болохоор бусдыг хайрладаг. Тэр инхөөр гайлдаг сая тэр 30 шилдэг дэлхийн энтэй зэнцэгтэр жанжтыг хайрын өдөр тэрийг хайрын өдөр харж чадсан учраас бид нэр итгэн сэтгэлээ бүгдийг нөхцөлтгсөн. Тэр жиргээд тэр хайрыг аваад бус усуудыг тохинолох. Тухайн үед одоо юм излий төрөнхөйл идэж ууй гэж дайраг юм аа. Тухайн үед энэ ус үндснүүд чинь маш их одоо муу хаад буюу одоо шоналтай хураадаг харгас тийм ёс бус хаан их байсан учраас тэднийг чөлөөлөхөд хаан үүсээ зориулсан болов. А дээрэс нь нэгч шалтгаангүйгээр дайм бол хийж байгаагүй. Тийм дандаа шалтгаг шалтгаантай учраас тэр дайныг хийж исэн. А тэр шийдвэрлэх мөчид тэр Монгол 10 зэрэг 100 гадаа зэрэгтэй яагаад тэнцдэг гэдэг дээр бол тэр усуудад хайр эзэмшүүлсний улмаас тэр хүмүүс байгаль ихэ тэнгэр дээдс хайрдаг учраас тэр хайраас гарах хүч зориг гэдэг бол тэр хүний бит хүч чадалтай энэ тэнцвүүлэх боломжгүй байдсан болов гэж бодлоо. Эзэн богд Чингис хааныхаа туулсан замналыг оюун бодолдон эргэцүүлэн амьдралын сургамж авахын цагт амтан бүхний зовлон гэрэхцүүлж зовлон бүхний шалтгааныг олж тодруулдаг ажээ. Чингис хааныхаа сургаалт үгсээр сэтгэл оюун бодлоон цэнгэлэн амьдралын бартаат замыг туулах явцдаа Монгол эрчүүд зовлонгийн шалтгааныг дараах байдлаар олж тодруулсан байна. Эндээс энэ хүртэлх замнал дээр гурлын онлыг яаж ашиглаж бид нар энчэнээс ийшээ очих вэ гэж асууж байна. Тэгсэн. Одоо байгаа самурсан юмнасаа өвөгдийн сайхан юм руу очихынд гурлын онлыг яаж хэрэгжилж очих вэ? Яаж бид нар хэрэгжих вэ? Амьдрал дээр. Амьдрал дээр би яг энэ аж ахуй нэгжүүд байгууллагуудын эзэдүүд буюу толгой олсон нэг толгойлогч шүү дээ тийм. Тэдэр дээр энийг тайлбарлана. Бид. За чи гурал онол гэдэг зүйлээ тайлбарлаа явах нь. Үнсийн гурал онол гэдэг. За байгуулгын эзэн боссуудтай нэгтэд ойлгуулах нь. За. Бусдын зөвлөг бие дээр өгчүүл. За танд ямар асуудал бэрхшээл байна. Чи би өөрөө бас нэг аж ахуй эхлэх гээд хажууд чинь тэр найз нөхөд зөндөл харагч. Энд дээр ямар зовлон байгаа гэхээр одоо сүүлийн үед бол саяхан гацуурт компани унлаа л да. Гацуурт компани. Гацуурт компани гэдэг чинь
мөнгөтэй, урд нь уулуурхагаар болсон сул мөнгөтэй, тэгэл одоо төнөд хөөрөмж, технологи бүх юм байсан юм дээр уусан миний харж байгаа. Би огт мэдээл аваагүй мөртлөө зүгээр миний таамаг сэжгэр бол ажилчдын цалин байгаа болов. Энэ цалин гэдэг юмтэй би бас өөрөө нэрвэгдсэн байхгүй нэрвэг. Ашиг нь ороогүй зардлаа дилэг байхад л цалингаа бол авна. Мишүү чи юмд яг ямар хэрэгцээ байгаа яас ийсэн чи зүүн зарцуулж байгаа юм уу? Мөнгө авлаа, гарлаа шууд тансаг тансаг 50 цалин боос өдөр манай монголчууд бүгд тэмдэг ихэнх нь тэр бол буруу ч юм биш. Гэтэ цаанаас ингэж өгөөд байгаа юм бол их мөнгө өглөө хүн зориггүй хүн бол өнөөдөр шохорт авчихсан цалин монгол бай парламент татаал тэгэл одоо үнтэн үнтэн юм аваал зөвөрөн хоолдуудаал заавал архинд яриад явах. Ер нь одоо жишээлбэл тэр тоосхны үйлдэл бол цалин буула бүгд архинд явдаг. Аа яг наа. Наа чи цалингийн муруу байхгүй. Цалин гэдэг юм чинь юмэг дараагийн салин хүртэл энийг устгаараа зүг буруу хамаагүй гэдэг л юм хүний буруу юм руу оруулж байгаа байхгүй. Тэгэхээр хүн их хоол болно иддэггүй хүн тоогоор дүр ийм том хоолыг ганцаараа идэж барахгүй мөртлөө мөнгийг болохоор авч чаддаг байхгүй. Тэр нөгөө шунлаа хөдөлсөн, шунлаа бодоогүй, хазаарлаагүй ч юм уу. Тэн дээр бодотгүй мэдлэггүй бодлоос болоод тэр цалин гэдэг мөнгийг аваад тэгэл энэ бүх энэ олон машин, энэ төвжил бүх энэ одоо байгалийн чинь ивж байгаа мөнгөөс л үүсэж байгаа. Тэгээ цалингаас л үүсэж байгаа. Цалингаас л үүсэж байгаа. Тэгэхээр зэрэг ядуурл бол хамгийн түрүүнд юунд орж ирдэг вэ гэхээр зэрэг оюун санаанд орж ирдэг хана шүү дээ, тийм ээ. Оюун санаанд яг одоо компьютерт яг вирус орж ирдэгтэй адилхан хүмүүсийн оюун санаанд эхлээд ядуурл, ядуу сэтгэлгээ орж ирдэг бахан, тийм үү? Хүмүүсийн оюун санаанд ядуу сэтгэлгээ оруулаад ирсэн байх юм бол угаасаа ахуй нь ядуураа, тэр хүний амьдрал нь ядуураа, цаашдаа уус төр нь ядуурдаг болж таарч шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ ядуурлаас яаж гарах вэ одоо? Тулгай хүүгийн энэ асуултанд таны хувьд юу гэж хариулах вэ? Бидний дунд энэ талаар ийм яриа болсон юм. Өөрөө хаагаа бод сэтгэл импромт яс гэдэг энэ үдэл онлыг төвшүүлж байгаа юм билээ. За. Тэгээ бод сэтгэл гэдэг нь болохоор хүн их химийн хэрэглэхтэй биш, аль болох цөө баг химийг маш их хариг тамтайгаар гоо сайхнаар хэрэглэх гэж байна. Одоо тэнд яг ухаан зарна гэсэн үг. Энд одоо цалин авдаг эсрэг багхгүй юу? Цалин авдаг эсрэг хамгийн баг цөө химийг ухаалаар гоо сайхнаар маш их аргилж хэрэглэж жинхэнэ тасаглал энд бүрдэх нэ. Тийм яг нэг биеийн хэрэглээндээ бол хамгийн дээд маш бага хямгатай. Маш бага хэрэглээндээ явъя. А ив хамтас гэдэг нь нэг нийтийн төлөө нийт нэгний төлөө гэдэг. А эхлийн нөгөө нийтийнх нь нийт гэдэг хүн байх нь. Нийт гэдэг хүмүүс байх нь. А нэг гэдэг хүн байх нь. Тэгэхээр энэ нэг гэдэг хүн нь маш их онцлогтой хүн болох гэдэг. Энэ хүн зөв нийт дотороос нэг нөхөр гарч ирээд биш. Энэ нэг гэдэг хүн нь болохоор яг нийтийнхээ төлөө явж чадах гэдэг чинь яг өөрийгөө босчин тулаг бидээ хэрэгцүүлэх гэдэг үгийг би энэ үгээр нь ойлгоод энэ нэвшнэт гэдэг дунд нь оруулах юм бол энэ хойтлогоо уртхан тодсохчих юм болов. Чингис хааны 9 нэр зургаал бусдын зовлон бийдэн хэрэгцүүл буруу төслүүгээр хэрхэвч үлд яв болт хүнийг өргөн хичээнгүүл бодох шинжих бодол ухааныг наривчл буцаж бүлэхийг өхөвч үл үлд бусдын идэд ховдгодон үл хойрл бузар уужидад согтур үлжив буруугаан эргцүүлж ичиж эмээхийг мэд муу мухаг засгад зориг бүх шантар. Ишин нэрт төр болохоор яг хов хүний энэ бод сэтгэл гэхэд бод сэтгэл чинь монгол үг юм уу? Энд дээр бас асуудалтай. Бод сэтгэл гэдэг чинь өөрөө бурхны номоор юм бол бод сэтгэл энэ чинь өөрөө бурхны шашны үг л дээ. Бод сэтгэл гэдэг чинь бодитгүй бол бод сэтгэл төрүүлнэ гэдэг байхгүй юу? Бод сэтгэл гэдэг маань өөрөө хамгийг аварна гэсэн үзэл санаа. Би бүх хүнийг аварна гэсэн энэ агуу үзлийг хэлдэг. Үнэн санаа амби өнгөрсөн одоо ирээдүйн буйна. Өргөлж бусдын тус энэ тулд жүүхэн ч харамгүй зориул суваа би. Аян замд явсдын заманч, асагч зул хүсэгчдийн зулынч, амар хорог хүсэгчдийн оронч, ажилах боол хүсэгчдийн боолн, аварлаар хоосрогч бүгдийн аварлан болтугай би. Ийм томыг эргцүүлсэн үн чинь биедээ маш бага юм хэрэглэн шүү дээ. Энэ биеийг бол юм чинээ бодохгүй тэр олон амтны тусыг эргцүүлэх нь шүү дээ. Одоо өнөөдрийн цаг үеийн байдал дээр ярил л да. Одоо бид нар ингээд цалин авахын эсрэг үйлс хөдлөлтөө шүү дээ. Энэ
Тэгэхээр одоо бид нар цалингуу бол өгч гээд байгаа ингээд өнөөдрийн байдал ийм байдалтай байна шүү дээ. Одоо энэ ханиаднаас үүдээд за одоо ингээд бүх ажил зогсохлоор яах вэ гэхлээр зэрэг энэ бод сэтгэлийн ажлыг бид нар хийх ёстой гэдэг зүйлийг бурхны шашны үүднээс хэрвээ бид нар бурхны шашинд нь 80% нь гэж байгаа бол те шашныхаа ном сургаалыг судлах юм бол би хамаг амтныг аварна. Өөрөөр хэлбэл бид нар хамаг амтныг аварна л гэдэг юмн дээр сурч боловсрч ирсэн байхгүй юу? Энэ олон зуун жил бурхны шашнаар явсан гэдэг чинь бодлоглыг дадуулж ирсэн л гэсэн үг байхгүй юу? Би нөгөө нэг үзэл онол гэдэг дээр ярьж байгаа учраас нэгэнт бид нар онол гэ бурхны шашныг аваад олон зуун жил явцсан учраас энэ онол дээр ярьж байна л да. Тэгэхээр одоо бид нар энэ хамгийг аварна гэдэг ажлаа хийхгүй бол болохоо байлаа. Огторгийн хязгаар хаа хүрэн орчлон дамтад торон төрсөөр аяа би чи тэр төдийд амтдыг аварн явах болтугай. Одоо бид нар энэ хамгийг аварна гэдэг ажлаа хийхгүй бол болохоо байлаа. Энэ дэлхийн ертөнцийн энэ коронавирус гэдэг чинь одоо тэнгэр миний харж байгаагаар юм бол тэнгэр бурхтын эцсийн сануулга. Ажлын байр гаргаад өглөө шүү дээ. Одоо бид нар коронавирус гэдэг юмар дэлхийн ертөнцийн сүдэж байгаа энэс яаж аврах вэ гэдэг ажилтаа орно. За өөрөөр хэлбэл аварна гэж ямар сургаал номлолоор энэ олон зуун жил явсан юм бэ? Тэрнтэйгэ дор хаяж танилцахад бид нар энэ цалиа аавна гэдэг энэ дээр шаагддаж байх биш. Тус тустай өөрөөр хэлбэл дөрөнд ирсэн аглаг өдөгөн гараад энэ амтныг яаж аврах вэ? Юу нас олж ингэч вэ гэдэг тэр холыг эргэцүүлэх, томыг эрэх тунгаах тэр том үйл ажиллагаагаар гоорно. Эн чинь өөрөө юу гэсэн үг вэ? Зэрэг нэг хүн тэр дэлхийн төлөө сэтгэл оюун анчлаж байгаа тэр нэг нийтийн төлөө нийт нэгийн төлөө гэдэг шүү дээ. Нэг нь тийм том байх хэрэгтэйгээс ярьлаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дэлхий ямар болчихвоо гэдэг дээр л бидний хийх ажил, угаасаа монголчуудын хийх ёстой ажил. Одоо энэ ажил руугаа орохгүй бол эцсийн цаг хугацаа. Одоо бид нар энэ цалиа аавна гэж ингэж үүмэлдээд ингээд улам энэ шаваралдаад зах зээл бараадж байгаа ингээд хот шаваралдаад та өвчний вирусээ тийшэн гүлдээд байх шаардлагагүй болох нь шүү дээ. Дор гүрнэ. Яаж аврах ёстой вэ гэдэг нам онолт нам руугаа орох нь. Бясгал бүтээл хийгээд л аглагч суух нь ландрын гол ажил шүү дээ тий. А тэгээд бясгал хийгээд гарсан суусан газраасаа яах та нөгөө тэмдэглэгээ хийхдээ дээр нь төрийн сүлтэй оршоогоор доор нь шашны бэлэгдлийг байрлуулад тэгээд ингээд сийлэд энд би бясгал хийсэн юм а гэдэг юм а удаа цолгож тэмдэглэж авдаг байхгүй. Энэ нь болохоор зэрэг Монголын төрөнд эдэлж шүү дээ тий. Монголын төр бурхны шашны дээр гатлаа. Өөрөлдөл шашин гэдэг маань өөрөө аврагч шүү дээ тий. Аврач гэж хэрэг тэгээд энэ ингээд аварна гэдэг зүйл шүү дээ. А тэгэхээр монголчуудын тэр монголын тэр лам нар уу тэр тухайн шашны зүтгэлтнүүд энэ шашныг багжаан болгож тэ зэвсгэн болгож хамаг амтныг аварч чадах ийм агуу хүчээр монголын төр татварлаа гэдэг тэмдэглэгээ хийж өгдөөч гэсэн тийм байдгийг. Энэ утгаар нь өнөөдөр монголын төр энэ бүх дэлхийн ертөнцийг аврах ийм агуу хүч юм аа. Тийм учраас тэр тэмдэглэгээ хийж ирсэн гэдэг чинь бид нар аварна, Монголын төрийн хамаг амтныг аврах юм шүү гэдэг юм тодтогоод байна гэсэн үг шүү дээ тий. А тэр чүүднээсээ 800 жилийн дараа монголчууд аврах юма гэдэг яриа 700 жилийн турш яригдсаар байгаад 800 жилийн дараа бид нар дээр ирсэн шүү дээ тий. А тэр үднээс нь за үнэхээр монголчууд аварна гэдэг ийм хүч гараад ирэхлээр зэрэг за одоо өнөөдөр монголчууд энэ дэлхийг аврах нь гарцаа байхгүй нэ. А өнөөдөр хамгийн одоо фронт одоо бид нар улс орны аварья гэж хэлж байна тийм яг тэр шиг 2006 оноос энэ хөдөлгөөн явагдаж эхэлсэн. Энийг бол миний хувьд батуулга бол энэ нүгэлээр эхлүүлсэн. Энэ монголчуудын одоо бүгдээс чинь ийм байсан шүү, таа нар чинь ийм байсан шүү гэсэн тэнийг бахархлыг л одоо өдөх гэдэг шүү дээ. Тэр юм их сэтрэх гэж байгаа ухаантай юм л да. Араас нь гал үзэлтэй болоод улс орны аварна энэ их хурлыг дараа номын сонгуулийн үүд нэгэ жигсэн төлөвтэй сан буюу одоо бид нар яриад байгаа 10 оноос яригдсан баггүй юу? Гал үндэс
Улаанбаатар холбооны тэргүүн зарилга нь улсын хурал засгийн газрыг тарааж намгүй сонгуулийг явуулах юм. За тиймдээ ч ард түмний дунд санал асуулга явуулж ээлжит бус намгүй сонгуулийг явуулах нь зүйтэй гэж үзэж байгаа юм аа. Миний хамгийн үндэсний програм дээр миний үүрэг байх ёстой. Энэ нь бид нар яаж авах вэ гэдгийг яриад байгаа хэрэгтэй. Тэрний тулд энэ бурхны шашин та нар өнөөдрийг хүртэл аврагч гэж та нарт мөнгө өгч хандсан байлгүй дээ. Юу нам бол тийм бэ гэдгээ гаргаж ирэх ёстой. А ингэвэл бид нар ингэж аврах юм бол ингэ өдөх ёстой юм байна гэдэг юм маань нийт ард нийтээр формат бүрдүүлж гарч ирэх юм байна гэдэг санааг төгөх гэж байгаа юм.